За орой минь юугаа эхлэе дөө. Лайв эхлээд хэдэн минут нөгөө ханшгаа чартан дээр ярьж байгаад ярий да. За өчигдөр Nasdaq дээрээс шинжилгээ хийсэн байгаа хэдүүлээ. Nasdaq-ыг ер нь иймэрхүү хэмжээний өсөлт явчаад унах болов уу гэж харсан боловч унаагүй одоо энэ дэр шинэ нөхцөл байдал үүсчихсэн байж байгаа. Дахиад ийм хэмжээний өсөлт яваад одоо нөгөө хэдүүлээ ярьжсэн штэ энэ оройг эвдэхгүйгээр унах хэрэгтэй гэдэг одоо энэ дээр өчигдөр ингэ зурж байна штэ энэ оройг эвдэхгүйгээр тэгэхээр Nasdaq одоо энэ уналт бол орж ирэхэд бол орж ирнэ. Гэхдээ жоохон одоо нөгөө нэг суналттай явж байгаа хөдөлгөөн болоод хувирсан учраас pull back орж ирлээ. Буцаад энийгээ цохилоо. Тэгээд жигнэсээ энэ уналт орж ирэх боломжтой харагдаж байна. Nasdaq-ийн хувьд бол энэ уналт. За энэ бол яваагүй. Иймэрхүү байдалтай харагдаж байна. Шинээр дээшээгээ дахиад явах боломжтой гэдгээ хилчгсэн харагдаж байна. За яраарэ гараа өргсөн хүмүүс нь. За алтны хувьд бол дуу байхгүй шүүх. Тийм байна уу. Бах яриад исэн чинь дууг явчихсан. За өчигдөр юун дээр Nasdaq дээр хэдүүлээ бирж орж ирэхэд энэ хөдөлгөөн явчаад өсчөөд тэгэд энэчнээс ерөөхдөө иймэрхүү хөдөлгөөн орж ирэх болов гэж харж исэн боловч өчигдрийн тэр явсан хөдөлгөөн нь өөрөө зүгээр юу ярьж лаа энэчнээс иймэрхүү хөдөлгөөн орж ирэх болов гэсэн чинь тэгж яваагүй энэ хэмжээс гүйцсэн байдал нь өөрөө юу яцсан байж байгаа. Тэгэхээр шилжүүлсэн учраас ийм хэмжээний хөдөлгөөн pull back-ийн араас орж ирж юу байна? Уналтаа хийх бах. Тэгэхээр одоогийн байдлаар бол өнөөдөртөө бол энэ чинь 5 минут байлаа те. Юу ээж болох юм байна. Иймэрхүү байдлаар унж болно. Унаад pull back-а хийгээд буцаж хэмжээс гүйцэлд яваад тэгээд үндсэн дээрээс ирж байгаа чиглэлийнхаа юуг дуусгах боломжтой харагдаж байна. Гэхдээ ингэж дээшээ явлаа ч гэсэн энэ оройг энд үүссэн байгаа энэ оройг эвдэхгүйгээр явах шанстай боломжтой. За алтны хувьд өчигдөр чинь хэдүүлээ ингэж таамаглаж ирсэн шүү дээ. Энэ ийм хэмжээний уналт орж ирвэл энэчнээс buy хэрвээ эвдэх юм бол pull back-аас buy гэдэг чинь өчигдөр яг эвдрэл бол энэ дээр ороод ирсэн л дээ. Энэ дээр орж ирээд pull back тэгээд дээшээгээ ерөөхдөө buy гэж харж ирсэн. Яг buy-ийн хувьд бол buy явсан. Тэгтээ ингэж орж ирсэн бол илүү гоё байх. Илүү оролт хийх боломжтой байсан. Тэг яг энэ дээр бол оролт бол өчигдөр хийгээгүй. За тэгэхээр яг алтны хувьд бол өнөөдрийн таамаглалаар бол одоо энэ чинь нэг жижиг хөдөлгөөн хандсан харагдаад байна. Тэгэхээр юу болох нь вэ? Замарсан юу бай чиглэлээ хадгалсан хിവэрэ байх одоохондоо яг өнөөдрийн байдлаар иймэрхүү тиймэрхүү гэдэг юм бол нүдэнд өртөхгүй байгаа даа энэ. Ер нь бол нүдэнд өртөхгүй байна. Бүр ийшээ ч ороод ирж болохоц юм биш үү? Энд чинь ингээ харсан чинь. Одоо энэ чээс үсгөө доошоо орж ирэх юм бол нэг энэ хавь руу дахиж нэг шалгаж орж ирээд тэгээд дээшлэх боломжтой магадaltaй байна. Энчээс өсвөл явна, өсөхгүй бол энчээс нэг иймэрхүү байдлаар зурагдаж болохоор байна. Иймэрхүү байдлаар зурагдаж болохоор харагдаж байна. Нэг бол энчнээсээ ингэх юм бол шууд. За доллар йений хувьд
Доллар yen бол нөгөө нэг таргет нь дуусаагүй байгаа учраас харсаар л байж байгаа. Энэ дээр бол юу биш. Энэ шар явна гэж харж байгаа. Тэр нь дуусаагүй. За евро USD-гийн хувьд бол энэ хавьяас дээшээгээ ийшээгээ орж ирсэн өсөлт хийчээд буцаад унана гэсэн тийм тамагтай байсан өчигдөр. Энэ өсөлтийг явуулчаад өсөлт маань явсан. Буцаад уналт маань ерөнхийдөө баг эхэлчихэж байгаа байж болохоор байна. Энэ дээр илүү цаашаа дээшээгээ өшөө сунж явна гэсэн нөхцөл байдал одоогор ямар ч үүссэн юм алга. Эсвэргээрээ энэ дээр нэг жоохон дивгэнс маягтай юм яваагүй тий. Тэгвэл энэ юугаа эвдсэн. Энийг эвдсэн. Тэгээд бас энэ лов эвдсэн. Иймэрхүү байдалтай. Тэгэхээр евро доллар унж болохоор юм байна. Евро доллар хэрвээ ингэж унах юм бол нэг иймэрхүү юм харна штэ. За энэ ч байлаа гэхэд stop TP-г энийг ингэж явсан гэдэг чинь за ийм энэ жоохон дээшилсэн гэж үзвэл энэ хавьяас гэж үзвэл нэг иймэрхүү байж болохоор евро долларын хувьд бол иймэрхүү байж болохоор дүр зураг харагдаж байна евро долларын хувьд. За NZD-USD NZD-USD бол энийг nice явсан өчигдөр. Энд ч мөн те энэ хэмжээг явна гэж харсан. Чивлээ 1 цагийн чарт те 24 цаг гэдэг чинь өнөөдөр чинь 24 за 23 22 энэ хэвдэл байсан юм байна да тий 20 цаг одоо ч хэдлээ 24 Замарчсан энэ хөдөлгөөн бол дээшээ явах дутуу байгаа гэж харж ирсэн. Тэр маань бол явчихсан байдалтай байж байна. Одоо гэхдээ NZD-USD дээр энэ чинь дээрээс ирж байгаа ш тий ийм хөдөлгөөн дутуу байгаа. Энд гэхдээ юугаа хийцэн байж болохоор харагдаад байгаа штэ. NZD-USD өшөө илүү дээшилж болохоор юм байна. Ер нь дээшилт одоо доошоо биш дээшээгээ чиглэл рүүгээ. Яагаад гэвэл доошоо явна гэдгийг хэлснээс хойш бүтэн cycle хөдөлгөөн яваад дууссан учраас энийг доошоо дахиж импульсээр эвдтэл шилжүүлтэл юу яахгүй. Энэ дэр бүтэн хэмжээний cycle энтэйгээ хамааралтай энэ өмнөх хэд 12 сарын 28-наас за энэ макс энэ чинээс юм байна. 3 сарын 6-ныг хүртэлх 12 сарын 28 мөн үү? Тийм байна. 12 сарын 28-наас 3 сарын 6-ныг хүртэлх энэ хөдөлгөөнтэй хамааралтай хөдөлгөөн энэ дээр жижигнэр ороод ирсэн байхыг үгүйсэхгүй. Cycle дууссан учраас. Тэгээд энэ дээр юугаар харах юм бол доовоор харах юм бол доовын эвдрэл энчээс орж ирж ин. Тэгтээ яг жинхэнэ доовын эвдрэл дээшээгээ үргэлжлэж явна гэдгээ энчээс эхлээд батлна гэсэн үг. Энийг эвдчихэж, энэ өрийг эвдчихэж 0.600 гэдэг энэ өрийг эвдчихэж дээшээ гэдгээ батлна. Одоохондоо бол чиглэл бол доошоогоо хിവэрэ байгаа. Тэгэхээр энэ дээр ингэсэн дээшээ шилжүүлсэн юм байхгүй. Энэ дотроо cycle-ууд ханаад байгаа. Тэгэхээр энийг жоохон ажигламар юм байна. За энэ бол ингэж яваад байгаа шүү дээ тий. Энэ уналт орж ирснээс хойш энэ өсөлт орж ирнэ гэдэг чинь энэ чинээс өсөлт эхэлсэн гэж үзэх юм бол энэ чинь энэ дээрээс харж байсан шүү дээ. Энэ уналт орж ирээд бүр ингэж харж байсан боловч ингэсэн гэдэг чинь энэ чинээс харах юм бол ер нь Euro shift-саар өсөлт одоохондоо ханж ин. Тэгэхээр pullback up чиглэлээ үргэлжлүүлж бодно. Энэ бүр том цаг дээр юу бодвол ийм байгаа шүү дээ. Том цаг ийм байгаа. Тэ ийшээгээ хурж болно гэдэг чинь энэ хөдөлгөөн дутуу байгаа. Гэхдээ энэ хөдөлгөөн чинь өөрөө багасаад ингээ харах юм бол болчихж байгаа. Юуны хувьд
Pepsi хэмжээний хувьд ер нь яг ингээд nice болчихж байгаа гэсэн үг. За тэгэхээр одоо энэ дээр шинэ нөхцөл үүсэл хүлээх хэл юм байна. За pound энэ ч харахгүй байгаа. AUD/USD тий. AUD/USD дээр ч хэдүүлээ өчигдөр магадaltaй хөдөлгөөний чинь энэ чинээс дээшээ гэж харж байсан. Биш үгүй шүү дээ, бодлоор чинь 23 гэдэг чинь. Энэ хавцаанаас тийштэй. Саналаа. Энийг дээшээгээ эвдээ дээлигийн лагаар эвдэх хэрэгтэй гэж харж байсан шүү дээ. Дээлигийн лагаар энийг эвдсэн. Ер нь AUD/USD бол дээшээ чиглэлтэй болоод эхэлчлээ. За тэгэхээр энэ өсөлт нь явсан. Одоо pullback pullback-ийг хүлээж иж байтах юм байна да. За ийшээгээ pullback орж иж болно. За тэгэхээр зүгээр ингээд иймэрхүү байдлаар таамаглаад харчих. Энд ихтэй арай жоохон дутуу харагдаад байна. Энэ иймэрхүү байдалтай байж болохоор юм байна. Иймэрхүү байдалтай байж болох утгаар харагдаж байна. Энэ дээр ингэсэн окей ингээд энэ жоохон дээшгээ гарч ирж магадгүй энэ хай. За тэгэхээр энийг устгаад за одоогийн байдлаар иймэрхүү байх боломжтой харагдаж байна. Гэхдээ яг энэ чинээсээ энэ өсөлт явна гэдэг таамаг бол хിവэрэ байгаа. Тийм санчлаа. Энэ дотроо ер нь рейнжилсэн маягтай явна гэж харж ирсэн шүү дээ. За pound энэ ч өчигдөр нэг цаг дээр байгаа те. Энийг унаад өснө гэж харж ирсэн юм байна шүү дээ. Энэ чэнэс pullback хийгдэх боломжтой гэж харж ирсэн юм байна шүү дээ. Pullback хийгдээгүй шууд энэ өсөлт маань явчихж байгаа юм байна шүү дээ. Pullback хийгдээгүй. Алга болчих. За энтэй хамааралтай шин. Тийм байна. Ийм байж болохоор өрөөмөнд эрэг байна. Иймэрхүү байж болохоор харагдаж байна. Тэгээд тэрнээс хойш энэ таамаглажсэн энэ явж болохоор санагдаад байгаа ч бахав. Харагдаж байна. Иймэрхүү байдалтай. Энэ дээр бол угаас юм хараагүй байгаа. Тэр хараагүй BTC. BTC энийг эвдчихлээ шүү дээ. За BTC бол ер нь хөгжлийн зам руугаа баг орж байгаа юм уу та. Бүр энэ дээдлийн за ингээд ерөөхдөө налуугаар ингээд харахад ингэж аж ахуй явлаа гэхэд 71605 хавцаа ч юм уу энэ тренд лайныг дээшээ эвдэх юм бол одоо бидний нөгөө нэг дээрээс хойш ярьсан нэг тийм сонин таамаг байгаа шүү дээ. Бүр энэ 110 хэдэн мянга хүртэлтэй энэ маань явах боломжийг үүсгэж чинь гэсэн үг байхгүй юу? DXY дээр өчигдөр ингэж таамаглаж байснтай хэдүүлээ. DXY буюу нөгөө долларын индекс дээр энэ чэнэс доошоогоо орж ирэх юм байна гэж таамаглаж байсан. Тэр маань ерөөхдөө явж байгаа юм байна. Биш орж иж болно. Тэгэхээр алт өсч болно. Окей. За өнөөдрийн таамагуд нэг иймэрхүү байна. Ямар ч гэсэн өчигдөр харж ирсэн юмуд бол
жоохон илүү гаралтууд хийгээд явсан юм байна. Ганц Euro USD дээр л нэг иймэрхүү байх боломжтой байна гэж харж байна шүү дээ одоо. Ингэж. За тэгээ алтыг бас ингэж харж байгаа. Унаад өсч болно, нэг шууд өсч болно гэж таамаглаж. Энэ гэхдээ алтны хувьд ер нь унах магадлал нь арай өндөр юм байна. Би энийг заваар хэлсэн захиалгыг хай. Энэ алтны хувьд бол шууд энэчээс өсөхөөс илүү унаад өсөх магадлал нь арай л өндөр юм байна л да. Тийм байна. Энийг бол дэмжихэрэг юм байна. Унаад өсч болох юм байна. Эн чин Nasdaq дээр ингээд тийм байна. За маргааш чин 3 дахьтай биш үү лээ 4 дахь өдөр штэ. Энэ иймэрхүү хөдөлгөөн Nasdaq дээр орж ирж үү гэдгийг харна. Алтан дээр иймэрхүү хөдөлгөөн орж ирж үү гэдгийг харна. Энэ бол хамаагүй. Евро доллар ингэж явж үү гэдгийг харна. NZD дээр бол одоохондоо хэлэх юм алга. Энэ бол евро швейцар бол ерөнхийдөө ингээд өсөлтийн хэмжээ одоохондоо хандсан учраас одоо pullback орж ирэх бүрэн боломжтой. Иймэрхүү pullback орж ирэх боломжтой энийг үсдэж байна. Pound yen дээр бол ерөөсөө харахгүй байгаа. AUD USD дээр бол иймэрхүү байх боломжтой гэж харж байна. Энэ чинь Pound USD дээр бол өсөөд унаад нэг иймэрхүү байх боломжтой. Бүр даврах юм бол энэ хэмжээрөө те унаад явчих боломжтой гэж харж байна. Биткойныг бол ер нь нэг унаад байхгүй, ер нь одоо ингэ дээшээ чиглэлээ авч эхэлж байгаа юм шиг харагдаж байна. DXY хэрвээ DXY энэ чинээсээ унах юм бол алтыг өсгөнө гэдэг чинь. За юу матаф дээр юу гарч алтны гэсэн. Энэ дээр бол алтны индекс бол өөрөө зүгээр хандсан байгаа. Хандчихсан байгаа. Шинээр эвдрэл үүсчиж хаашаа гэдгийг хэлнэ. Доошоогоо эвдэхүү, дээшээгээ эвдэхүү. Тэгэхээр ер нь алтан дээр яг тийм нэг итгэлтэй орилоод орчхоор юм бол бас харагдахгүй л байна. Төрөөнийхөө энийг яад энэ яг жоохон pullback хийгдэж байгаа. Тэгэхээр энэ явж болно. Тэгэхээр яг үндсэн чарт харах юм бол ер нь өнөөдөр алтны хувьд уналт нь арай давуу юм байна. Унах магадлал нь хамаагүй өндөртэй байгаа юм байна. Хэдэн PP уналт үзүүлэх боломжтой байгаа юм бэ энэ. 193 хавцаа PP алт болгоомж болох юм байна. Тэгэхээр өдрийн би нэг хальт утаснаас харж орсон бай бол шал хот бай. Дими энэ чинь гэсэн юм байна. Алтыг бол одоохондоо ер нь байд дими юм байна. Дахиад евролоо баг шалгачиж болохоор юм байна. Энэ ч гэсэн илүүч бүр ингэж орж иж болохоор харагдаж байна. Бүр нэг иймэрхүү байдлаар. Тэгэхээр энэний стоп. За энэ бол яг хаа ингээд байжлаг. За нэг иймэрхүү юм харж байна да. Нэг л гоё оролтоо. За евро доллар дээр ер нь орчиж болох юм байна да. Хэдэн PP стоптай. За энэ чинь гэж үзвэл 34 PP стоптай 150 орчим PP-ийн TP-тэй ингээд евро доллар дээр ер нь орчвол болохоор юм байна. Энд гэхдээ ямар за хамгийн багаар нь ороо зүгээр сах тавьчих. PP стоп гэдэг чинь бас
стоп шүү дээ. За доош 105 310. Оо чаавас юм энэ дөө. За ингээд дахиад ингээд хэрвээ сайхан яваадах юм бол юу яач дөө. Нэмэлтүүд хийгээд явчих. Өөр яг нэх гоё. Нөгөөдөөс инээмсэглсэн юм ерөөс харагддаг шүү. Нэх гоё инээмсэглэж байдгаа. За ганц арай дээр нь л юм байна. За. За сонсож байна. Баги бат ярих өснө. За ингээд ярих юм байхгүй бол өнөөдрийнхөө таамаглаа ингээд дуусгая да. За бай. Маргааш үзье. Байна уу? Байна. Юм асуух. За. Энэ нөгөө нэг юун дээр матаф дээр нөгөө нэг индексээ харахаар доовоо өвдсөн харагдаад нөгөө трейдинг вив дээр болохоор заримдаа эвдээгүй харагдаж барьд юм байлээ. Тэгэхээр одоо аль нь арай дагуулаарай гайгүй юм бол трейдинг вив нь арай дээр баха. Тийм үү. Тэгвэл заримдаа матаф дээр харахаар доовоо эвдээгүй харагдаа. Тэгээд трейдинг вив руу нөхөр эвдсэн харагдаад толгой эргүүлээд байт юм байлээ. Трейдинг вив нь арай дээр байх гэж бодож байна. Тэгээд бас юм асуухад нөө арилж байгаа хонолоо шүү дээ. За. Тэгэхээр тэр нэг үүрээр ч юм уу тэр 5 6 үед нэг сприт хэлэхэд нэг амар бүр савлаад байдаг. Тэ. Тэр мэрийг яа гэв өдөр болгон тэгэж тэр савлд юм уу заримдаа тэгээд идэв юм уу. Тэр чинь нөгөө нэг тэр нь бас өдөр солигдох юм байлаа тийм. Өдөр солигдох. Тэр чинь нөгөө нэг candle ингэж явахгүй байгаа штэ. Candle ингэж явахгүй. Зүгээр сприт нь хоёр тишээ тэлж байгаа штэ. Тэгээ бүр тэлхтэй бараг энэ чинь бараг хичнээн бүр 10 20 дахин тэлд амар тэлдэг. Тэр нэрээр яаж орд юм бол та хайдаг. Эсвэл арилж байгаа дандаа хонолохгүй хаачтай юм бол тэгээд гайгүй дээ яг нөгөө MM барьж аваад багаар ороо явж байгаа бол тэр мөр бол нэг нөлөөлөхгүй дээ. Тэгэхгүй нэ стоп нилэн дээр байна гэж байгаа юм шиг орчингууд айл үж нэг сприт тэлтэн бүр дорхон хамаад аваа явчихдаг л гэсэн үү? Юу айл брокер ээ. Тэгээд би чинь paper stone дээр бас ортой ингээл холиол ороод байт. Тэгэхээр бас тэгээд идэв юм. Тэгээд тэрийг яг үндэ гайгүй байдгүй. Гайгүй. Ерөөсөө надад нэг анзаарэгдэж байгаагүй. Яг тэгээд тийм нэг сприт хэлтээс болоод стоп цогсон мөгсөн нэг тиймэрхүү юм бол ерөөсөө анзаарэгдэж байгаагүй. Тэ. Би нэг paper stone дээр яасан чинь жирийн үед чинь 5 10 байдаг чинь тэлэхээр 200 300 бол явчихдаг. Тэгээ бүр 20 пип 30 пипийн тэлэлт өдөр болгон байна гэж байхгүй дээ. Тийм төлөв заримдаа тэгт юм бах та тий. Заримдаа л байх. Тэг өдөр болгон тэгээд тэр бас юм асуух гээд залилан маягтай бол авчихна сте. Харин мэдгүй. Албаар стоп цохиулаад байгаа бол хийчихсэн сте. Тий. Би одоо харж байгаа нь тэгээд хараад байгаа юм. Тэгээд тэр нэг та хэдийн ороод идэг нөгөө нэг синтетик юунууд гэдэг дерив дээр ороод идэг. Тий. Тэр мөрнүүгээр одоо иймэрхүү нэг юу хийх үү л гэж арилжааны иймэрхүү юмнууд байвал яаж юм бэ? Яг форексорол зөвхөн ингэж яадаг уу? Яг энэ сувг дээр бол энэ зөвхөн юун дээр FX-ийн бүтээгдэхүүнүүд дээр өөр сувгаар бол тэрийг ер нь явандаа хийх байх. Тэг эн чинь ер нь бол энэ сувг чинь өөрөө аавтаа хамтарсан сувг штэ. Тийм байгаа учраас өөр брокер юм яриад иж болохгүй л дээ. Тэ. Тэрний ерөнхий зарчим оролт гаралтнууд идэртэйг ойролцоо гэсэн үг. Шинжилгээний харж байгаа зарчмын хувьд л яг адилхан. Өөр юм байхгүй. Адилхан. Зүгээр арай жоохон арилжаа их жоохон юу. Арай жоохон амар. Гүйлт айгу хурдтай явчихна. Мэдээний нөлөөлөл гэж байхгүй. Яг цэвэр 100% техникалаар явдаг. Харин тэр $2 чинь
хэд болгоцсон бэлээ бүтгэхэр нь бүр өөх гэж боддог. Тэ 1200 болсон шүү дээ. Тий. Тэ. Тэгэхээр бас нэлээд л Яг гоо цэвэр техникээр чадвар юу юм харин тий. Тэр чинь бас сонирхолтой санагтаад тэрний талаар юм ярьд юм болов гэхээр. Ааха. Яванда ярих бах. Гэтэ өөр сувгаар. Тэрийг энэ юун дээрээ тавих юм бэ те нөгөө суугуудаараа мэдээлэл. Тий зүгээр Telegram дээр юутай одоо энэ авхаалтуу гэдэг энэ YouTube сувгтай холбоогүй юу байгаа штэ Telegram. Тий. Тэр мөрөн дээрээ бол тэгээд хамаагүй яриад байгаа штэ. Харуулж яриад. Тий. За нэг тиймэрхүү байна да. Ойлголоо. За. За баярлалаа. За бүгдээр баяртай маргааш уулзъя.